тэгэхээр бид нар өнөөдөр эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах дэмжиж байгаа дэмжлэхгүй байл яваа. Одоо хилцж байгааг зарчмын хувьд бол бас дэмжиж байна. Тэгээд түрүү бас асуултаа асууж саран гэрэл сайдаас одоо хариулт авсан. Тэгээд саран гэрэл сайдтан бас талархаж байна. Энэ чухал асуудлуудыг бас цаг үеийн олсон энэ чухал үед бас оруулж ирж байгаа нь үнэхээр бас одоо хэрэгтэй зүйл байгаа. А тэгэд энэ хуулийн төсөл дээр бас нэг тодруулж хэлэх зүйл санал бол одоо 3.16-19 их сургуулийн эмнэлэг нь ангаах ухааны боловсрол олгох их сургуулийн харьяа төрөлдсөн мэрэгжлийн судалгаа сургалт эмчилгээ үйлчилгээний жишиг эмнэлэг байна гэснийг цаашдаа оруулж өгөх юм бол одоо энэ их сургуулийн харьяа энэ эмнэлгийг бүрэн утгаар нь бас ашиглах боломж бүрдэнэ гэж үзэж байгаа. Тэгээ олон улсын жишигч ийм байдаг. А нөгөө талаар бол эрүүл мэндийн тухай хуулийн энэ 15 дугаар зүйлд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх байгууллагынхаа төрөлд бид нар бас энэ их сургуулийн эмнэлэг гэдгээ бас нэмж оруулж явсан зүйтэй баха гэж үзэж байна. А нөгөө төгөр бас манай энэ эрүүл мэндийн нэмэлт тухай хуулийн нэмэлт өөрчлөлт дээр бас нэг чухал зүйл орж ирж байгаа нь энэ эмнэлгийн урт хугацааны тусламж үйлчилгээний талаар тусдаа бас ийм хэсэг орж ирж байгаа нь үнэхээр сайн талтай. Тэгэхээр хүн амын дундаж насалт ихэсж байгаа энэ үед бол одоо амьдралын чанарыг эднэр илүү их чухалчлах ёстой. Тэгээд түрүү бас хэлжсэн дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол амьдралын чанарыг чухалчлана. Гэхдээ бас энэ өндөр настан хүмүүсүүдийнхээ амьдралын чанарыг сайжруулахын тулд одоо тэднийхээ нийгэмшүүлэх замаар ингэж сайжруулах бүрэн боломжтой гэдгийг бас хэлсэн байсан. Тэгэхээр энэ тал дээр бас энэ хэсэг дээрээ илүү их одоо энэ талын зүйлийг бас илүү тусгаж өгвөл зүйтэй болов уу гэж үзэж байна. Баярлалаа. Зөв хоёр дэмжлэг үзсэн.